Эстер ном. Энэ бол Библиэлд ирэх сонирхолтой бас өрнөлтөө номнуудын нэг нь. Вавилон Израилаар түмнийг цөллөхт явуулснаас 100 гаруй жилийн дараах үйл явдлыг энд өгүүлнэ. Эзра Нехемия номд дурдсанчлан цөөн тооны юудэчүүд Иерусалимд буцаж очсон ч олонх нь чадаагүй. Эстер номонд эртний Персийн эзэнт гүрний нийслэл суусаад амьдарч байсан хэсэг юудэчүүдийн тухай гардаг. Мордехай, түүний аж дүү Эстер хэмээх юудэ хүмүүс бол энэ түүхийн хоёр гол дүр. Мөн энд арх дараа суух дуртай бусдын нөлөөнд автамтгай Персийн хаан болон хааны дүшмэл хорон санаад Хамаанаар гардаг. Эстер номд Бурхны тухай бүр нэг ч удаа дурдаагүй нь их сонирхолтой. Энэ нь та бүхэнд бүр хачин жигтэй санагдаж магад. Уг нь Библи бол Бурхны тухай ном биз дээ. Гэхдээ үүнийг нэр нь үл мэдэгдэх зохиолчийн гайхалтай арга барил гэж хэлж болно. Уншигч таныг үйл явдлын өрнөл дундаас Бурхны ажлыг олж хараасай гэж тэр хүссэн. Үнэхээр ч Бурхны оролцоо хаасайгүй харагдана. Хачирхалтай явдал, санамсаргүй тохиолдол, гинтийн эргэлтээр дүүрэн энэ түүхээс тайзны ард байгаа Бурхны зориг хэрхэн биелж байгаа нь харагдана. Чухам юу болсныг одоо харцгаая. Персийн хаан 187 хоног үргэлжилсэн баян тансаг нүсэр том хоёр найр хийж байгаагаар ном эхэлнэ. Мэдээж энэ бүх найр цэнгэл түүний сүр хүч, алдар сууг харуулах зорилготой. Найрын сүүлийн өдөр ихэд согтсон хаантан эхнэр Вашти хатныхаа гоо үзэсгэлэнг хурсан олонд гайхуулахын тулд түүнийг ир гэж тушаав. Харин хатан ирэхээс татгалцсанд шал согтуу хаан уурандаа Ваштиг хатны синтигээс нь буулгаж Перс эр хүмбэр гэрийнхээ эзэн нь байх ёстой гэсэн мулгуу зардаг буулгаж орхив. Тэгээд дараа нь шинэ хатан сонгохын тулд гоо бүсгүй шалгаруулах тэмцээн зохиож. Яг л нэг явцгүй савнгийн дүршиг байгааз. Гэхдээ эндээс эхлэн Эстер болон Мордехай хоёрын тухай хүүрнэн. Эстер еврей хүн гэдгээ нууцлан гоо бүсгийн тэмцээнд ороод ялжээ. Ингээд хаан түүнд ухаангүй дурлаж Персийн шинэ хатан болгон өргөмжилсөн юм. Үүний дараа санаанд оромгүй нэгэн явдал болсон нь ордны хоёр харуул хааны амийг хөнөөхөр хойвлдож байсныг Мордехай санамсаргүй сонсчихов. Тэгээд Мордехай Эстерт энэ тухай мэдэгдэж Эстер хаанд хэл хөргүүлснээр Мордехай хааны амийг аварсан гавьяатай болсон юм. Бурхны тухай энд огт дурддаггүй боловч бүх зүйл нарийн уялдаа холбоотой нь илт харагдана. Энэ бүхний цаадах Бурхны төлөвлөгөө юу байв? Үүнийг олж мэдэхин тулд цааш нь унших хэрэгтэй. Ингээд Хамааны тухай гардаг. Тэр ягч Перс хүн биш. Хамааныг агаа гүнзтэн байсан гэдэг. Өөрөөр хэлбэл тэр бол эртний Канаанчуудын удам юм. 1-р Самуэль 15-р бүлгийг санаж байгаа үсттэй. Хаан Хамааныг хаан тулсынхаа хамгийн өндөр албан тушаалд томилж хүн бүр түүний өмнө сүгдэж байхыг тушаажээ. Гэтэл Мордехай Хамаантай гудамд таарад түүнд мөрөгхөөс татгалцсан нь мэдээж Хамааны уур хилэнг бадраав. Мордехайг юудэ хүн гэдгийг олж мэдмэгцээ Хамаан хааныг ятхан бүх юудэчүүдийг хөнөөх санаанд багтамгүй зарилгийг буулгуулж шадлаа. Юудэчүүдийг хүйс тэмтрэх өдрийг товлохын тулд Хамаан шоо хайсан. Шоог еврей хэлээр пүр гэдэг. Энэ үгийг сайн тогтоогоорой. 11 сарын дараа Адар сарын 13-ны өдөр юудэчүүдийг хүйс тэмтрэх болно. Энэ аимшигтаа тогтоолоо тэмдэглэхээр хаан Хамаан хоёр найр хийж хундах тулхав. Үргэлжлээд юудэчүүдийн цор ганц найдвар болсон Мордехай Эстер хоёрын тухай энд бичжээ. Тэр хоёр Эстерийн угсаа гарлыг хаанд илчилж улмаар зарилгийг өөрчлүүлэхийг зорив. Гэвч үнэндээ хаан дуудаагүй л бол түүнд бараалхахаар ойртон очих нь Персийн хуулиар өөхөх ялтай байлаа. Мордехайн хэлсэн үгийн хамгийн гол санаа нь Эстер чимээгүй байсан ч юудэчүүдийн аврал хаа нэгтэйгээс ирнэ гэдэгт тэр итгэлтэй байв. Тэгээд Мордехай хэн мэдэх вэ? Чи энэ цагийн төлөө л хатан болсон юм билүү гэлээ. Хариуд нь Эстер хаанд бараалхах болно гэдгээ зоригтойгоор хэлээд би өөхөх ёстой бол өөхнө гэв. Ингээд бидний өмнө Хамааны хорон муу төлөвлөгөө буруугаар эргэж эхэлнэ. Хаан Хамаан хоёрт зориулсан эхний оройн зоогийнхоо үеэр Эстер хатан хоёр зочноо маргаашийн онцгой оройн зоогонд нь дахин ирээч гэж орив. Хамаан тэр орой найрын дараа шал согтуу гарч яваад Мордехайтай тааралдаад түүнд ихэд уурлан зэвүүцсэндээ маргааш өглөө нь Мордехайг цаацлахын тулд өндөр дүүжлүүр барих тушаал өгчээ. Мордехай болон юудэчүүд ямар ч найдлагагүй боллоо доо гэтэл бүх зүйл орвонгоороо эргэж эхлэв. Тэр шөнө хааны нойр хулдсан тул өдрийн хэрэг явдлын тойм номыг түүнд уншиж өгч байтал Мордехай хааны амийг аварсан тухай тэмдэглэлийг хаан сонслоо. Энэ тухай хаан ортас мартсан байв. Маргааш өглөө нь Хамаан Мордехайг цаазлуулах тухай хаантай ярихаар иртэл хааны амийг аварсан гавьяаныхын төлөө Мордехайд олонний өмнө хүндэтгэл үзүүлгэж хаан түнд тушаах нь тэр.
Ингээд хааны морийг унсан Мордехайн өмнө Хамаан явж ард олонний өмнө түүнийг магтан алдаршуулах болов. Энэ үйл явдал бол эргэлтийн цэг юм. Хамааны уналт Мордехайн амжилт эхэлж байгаа нь. Юу болохыг хамтдаа харцгаая. Маргааш нь Эстер хатны удаах найр болов. Хаан Хамаан хоёр ирсний дараа Эстер өөрийгөө Юудын хүн гэдгийг хаанд илчлээ. Харин дараа нь хааны амийг аварсан Мордехайн болон хатны амийг цаашлаад бүх юудэчүүдийг хөнөөхөөр завдсан хэрэгт Хамааныг буруутгав. Арх дарсан цогцсон хаан үүнийг сонсоод дахиад л хүлчүү ухаанаар шийдвэр гаргаж Мордехайд зориулан босгосон шон дээр нь Хамааныг цаазлахыг тушаалаа. Ийхүү Хамааны хувьд бүх зүйл аимшигтайгаар төгсөв. Хамааныг цаазалсан ч бүх юудэчүүдийг устгах зарлиг хүчинтэй хിവэр. Тиймээс Эстер хатан Мордехай хоёр зарлигийг хэрхэн хүчингүй болгосон талаар түүх үргэлжлэнэ. Хааны зарлигийг хүчингүй болгох боломжгүй тул өмнөх зарлигийн эсрэг зарлигийг буулгах эрхийг хаан Мордехайд олгов. Юудэчүүдийг хүс тэмтэрэхээр төлөвлөсөн тэр өдөр буюу Адар сарын 13-ны өдөр тэд өөрсдийгөө хамгаалж дайснаа устгах эрхтэй болсон. Ингээд Мордехай Эстер мөн газрын бүх юудэчүүд энэхүү шин зарлигийг тэмдэглэн баярын найр хийж Мордехай хааны дараа орох эрх мэдэлтэн болж өргөмжлөгдөв. Зарлагт заасан тэр өдөр ирэхэд юудэчүүд дайснуудаа ялсан. Эхлээд тэд Хамааны гэр бүлийнхнийг, дараа нь Хамааны төлөвлөгөөнд оролцсон түшмэлүүдийг хөнөөв. Тэгээд хоёр дахь өдөр нь хаан тулсын үнцг болон бүрт буй өөрсдөд нь дайсгансан бүгдийг устгах зөвшөөрлийг авчээ. Ийхүү юудэчүүд аюул занлаас аврагдаж баяр хөөртэйгээр найрлан цэнгсэн юм. Эстер Мордехай 2 жил бүрийн энэ 2 өдрийг аюулаас аврагдсанаа санан дурсаж Пурим баяр болгож тэмдэглэх тухай зарлиг буулгаж байгаагаар түүх цаашаа үргэлжилдэг. Энэхүү баярын нэр нь Хамааны хайсан шоогоос ихтэй. Пур гэж урд нь гарсныг санаж байна уу? Хаант улс даяар хааны дараа орох эрх мэдэлтэй ганц хүн нь Мордехай болсон бөгөөд юудэчүүдийн цөллөгдөх амьдрал дэвжин дээшилж Мордехай агуу нэгэн болж алдран нэр нь мандаж буйгаар ном төгсдөг. Харин одоо жаахан ухрыг. Энэ түүх бүхэлдээ ямар хэлбэрээр бичигдсэнийг анзаарч байна уу? Болж буй үйл явдал гинтийн эргэлтээр дүүрэн. Гэхдээ сайн харвал бүх жижиг үйл явдлууд нь ч бодсноос өөрөөр эргэнэ. Хааны сүр жавхлан найр цэнгэн зарилгаар эхэлсэн энэ түүх Мордехайн сүр жавхлан найр цэнгэн зарилгаар төгсдөг. Эстер хатан Мордехай хоёр эхлээд хааны амийг аварсан бол эцэст нь тэд хамтдаа бүх юудэчүүдийг аварлаа. Хамааны эрх мэдэл зарлиг тушаал найр цэнгэн эцэстээ Мордехайн эрх мэдэл зарлиг тушаал найр цэнгэнээр солигдсон юм. Түүхийн гол өрнөл хэсэгт Эстер хатан Мордехай хоёрын төлөвлөгөө бий. Энэ түүхийн эргэлтийн агшин болох Хамаан дорд орж Мордехай өргөмжлөгдөх боломжийг бүрдүүлсэн хүчин зүйл бол Эстерийн 2 удаагийн найр. Гайхалтай. Энэ номын бас нэгэн сонирхол татам онцлог бол дөрүүдийн ёс суртахууны тодорхой бус байдал. Маш их архиталт, уур хилэн, бэлгийн харьцаа, аллаг гардаг. Мордехай Эстер хоёр энэ бүгдэд оролцсон. Харь үндэстэнтэй гэрлэхгүй байх цэвэр бус хүнсийг цээрлэх гэх мэт Торогийн олон хуулийг зөрчсөнийг дурдах ч хэрэггүй биз. Энэ номонд Мордехай Эстер хоёрын үйлдэлийг зөвтгөөгүй. Бас тэднийг ёс суртахууны үлгэр дуурайл болгож харуулаагүй. Харин хүнд хэцүү цагт итгэл найдвараа хадгалахын үлгэр дуурайл болгон харуулжээ. Тэгэхээр Эстер ном дахиад л нөгөө асуултаа эргэн сөхөж байна. Энд Бурхныг яагаад огт дурдаагүй юм бол? Бурхан орхисон мэт санагдаж, түүний ард түмэн цөллөгдөж, тэд Тоораг үнэнчээр дагахгүй байгаа нь Бурхан тэднийг үрд мартсан гэсэн үг үү? Гэх асуулт номын гол санаа нь юм. Бурхан амлалтаа мартсан гэсэн үг үү? Эстер ном үүнд үгүй гэж хариулна. Хүн төрлөختний түүхийн туршид хүмүүний эмх замбраагүй, ёс суртахуун таажимшиг, үгүй жимшиг бүхэл нөхцөл байдалд Бурхан ажиллаа хийсээр ирсэн. Бүр ёс суртахуунгүй хүний ч итгэлийг ашиглан эзэн Бурхан зорилгоо биелүүлдэг. Тиймээс Эстер ном биднийг боломжгүй мэт санагдсан ч Бурханы тусламжинд итгэн бүх зүйл муугаар эргэсэн ч найдах хүсэл эрмэлзэлтэй байхыг ятгах буй юм. Учир нь Бурхан энэ дэлхийг аврах зорилготой үнэн ч хэвээр. Эстер ном бол ийм л гайхалтай ном юм.